So, hi guys, in name geht mit dem Tasnagata, yo. Ota bi, netzutara schön, chukter schön, schön, gott, das Lasser im Bagat, im Batasentite, Tatanza, der Tatange, Chisam, und Aursisch. Was, man nennt es nicht, im Infotus. Yay. Ohne Pionix zu sindiget, Pionix und Rasentischen. Man nennt den Jungen Nama Hülzer, Scanzer. Tiget. Ota, unutter Nigen zu leben. Tiget. Chatkol, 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 Chatkol. Jo. In ja. Тэгээд энэ утас гацаад буюу кафе. Тэгээд тай би ингээд нэг хүн надаа ингээд ихний скил юм авики гэдэг чинь надад туслаад нэг голгодог скилэг авики гэдэг юм бол би амар баярлна. Миний Акне пас нэр ей хашка 0118 тэгээд би та бичлэгийн төгсгөл пэс үзүүлнэ тэгээд та пэс дээрээс надад туслаад өгөөд баярлна тэгээд макс левел дэм байв макс левел дэм байв надад нэг акку унку хүн байв битрахгүй гэсэн үнэтэн бүр үнэн баярлна. Тэг өөрийнхөө модератор болгоно. Тэ. Тэгээд би нэг бичлэгийн анхныхан бичлэгэнд Robux авмам гэж ярьж байлаа. Би нэг Robux авах нэг тэ амар будаа мутаа өгөл би тэр хүнд нэг 1000 Robux бэлэглэн гэсэн гүй перм буддаш эсвэл гейм пасс ч юм уу тэгээд зүгээр буддаг бол би нэг ингээ 50 гараараа бүкс л өгнө тэгээд ей хай тэгээд надад туслаад өгөх юм байл туслаарай тэгээд нэг өдөртөө нэг өчлөг орж байгаа болохоор цаг алдахгүй өчлөгөө оруулах болохоор таа лайк болон subscribe дараарай. Би нэг маргаашнаас мобайл тоглохгүй шээ дээр коммент чирээ. Тэгээ надаас ингээд Robux Mobux эхэлж авчаад акмак өнгөн гээд байвал харин би тэр хүн скам том би тэр үнийг арай Пресер шүү блок гэлээ шүү. Би нэг найзаага санаанд Uber блок гэлсэн болоо гэлээ. Дефолт хийсэн чинь тэр найз маань Facebook орж чадхаа хэлсэн. Тэгээд манай тэр найз маань одоо Venom-тэй тэгээд 1100 зүйлээ үлдээ. Өчигдөр нэг ахын. Манай Max 2 ба найз маань тусалсан. Тэгээд би өмнө өчигдөр нэг найзсаа нэг 700 зүйлээ авсан юм. Гэхдээ тэр нь жоохон суух нэг спайдертэй тэгээ спайдерийн 3 скиллийг нээсэн. Энэ дууг наяас гоолтын үүний дунд аим. За тэгээд чин өөр юм гэвэл энэ 2 XP boost хилээд өгөх юм байна уу маргаашнаас ингээ лайв хийгээд тэгээд явах бах тэгээд лайв дундар манай ах ихч орж манай аав ээж мэж ихч ахмах дүү мөн орж магадгүй тийм болохоор
амар саад тавьж магадгүй тийм болохоор би хичээлээ дараад мара ахыгаа гадуур явцгаа гурн бичлэг энэ багыл бичлэг хийхгүй байж магадгүй шүү. Тэгээд чин одоо би 700 левел хүртлээ grind хийцээ одоо max level хүртлээ өөр бичлэг явна гэхгүй бол таид зарим хүмүүс нь grind хийхийг харах дуртай хүмүүс байж магадгүй grind-ийг харах дуртай хүмүүс байвал миний тустай бичлэгүүдээрээ би ингээд яаж цаар бичлэг хийхүү яаж ахгүй утаснуудаа ингээд тусгаад хөөрөнгө цуулгаад олох юм болох уу гэд ян төр юм заан тэгээд би ингээд цаар нэг анх уцгаар жагтан л нэг тоглож эхэлсэн. Тайд PUBG ML 2 алинтэн дорт PUBG ML Roblox 3 алинтэн дорттой би тэгээд дуртай хүмүүс байвал тэр нэг шинэ PUBG ак нэгээ тэгээд шинэ mobile ак нэгээ тэгээд тоглож болно ш. Өнөөдөр энэ дотор 100 subscribe хүрэх юм бол би үгүй 100 subscribe хүрэх юм бол би mobile PUBG 2-ын тустай бичлэг хийгээж яаж PUBG-ийн хак цуулгах яаж хүмүүсийг яаж Roblox-оор юу ни хурдан гүйж амар хактах магтах тэгээд өмнөгүй Robux авах махаар зааж өгнө. Би яагаад ингэ өмнөгүй Robux аваад ингээд